нэлээд олон гишүүд ярьсан. Энэ байдлаар бол Монгол улс багшгүй болноо. Энэ ард түмний хүүхдүүд ямар багшаар яаж хичээл заллах юм бэ гэдэг асуудал нэг мөнхтэй гишүүн тэргүүтээ олон гишүүд хөндөж байна. 2030 он гэхэд 23 мянган багш дутагданаа. Ийм тооцоог сайд өөрөө хэлсэн байгаа. Энийг мэдж байгаа. Гол учир нь юу вэ? Цалин баг. Ажлын ачаалал их. Үүнээс болоод бидний хүүхдүүд орс хэлний багшаар англи хэл заалгаад, түүхийн багшаар нийгмээ заалгаад, химийн багшаараа биологио заалгаад олон жил ингэж явсан. Энэ айдлаас бид яаралтай гарах хэрэгтэй. Энэ ажлыг бас энхүү одоо мөрийн хөтөлбөртөөс тусгаж оруулж ирсэнд баяртай байгаагаа илэрхийлмээр байна. Энэ ачаалал их байгаа олон шалтгаан байгаагийн нэг нь хүүхдүүдийн сурагчдын тоо анги дүүргэлт 50 орчим хүүхдэд хүрсэн байгаа. Ялангуяа аймаг болоод сумдад энийг бас түрүү мөнхтэй гүшүүн хэлж ирсэн. За тэгэхээр бид ямар өнөө хөр энэ хүүхдийн тоо анги дүүргэлтийг буулгамаар байна. Одоогийн стандарт 30-аас 35 байгаа. Дэлхийн олон улсын стандарт 25 байгаа. 25 даар аваачмаар байна. Тэгэхгүй бол 30-35 гэдэг бол бас олон шүү. Энэ байдлаар үнэлээд бид та бүхэн бодоод үзээрэй. Нэгдүгээр ангийн багш 40 минут хичээлээ заахад 50 хүүхдийг тойроод явуулж амжилтдаггүй. Нэг хүүхдэд 1 минут зорцуулж амжилтдаггүй. Ийм нөхцөл байдалтай байгаа. Энэ үед бид нэр багшаас ямар чанар шаардах юм бэ? Ийм нөхцөл байдал үүсэж байгааг та бүхэн мэдж байгаа. За энэ хүү нөхцөл байдлуудад нөхцөл байдлуудыг шийдвэрлэх зорилгоор одоогийн энэ хүү мөрийн хөтөлбөрийн хөтөлбөрт олон сайхан зүйл туссан байгаа. 2-2-3-3 багшийн одоо цалин үе шатаар нэмэгдүүлэх. Миний ойлгож байгаагаар яамн дээр бол илүү наривчлсан төлгөө гарна гэж бодож байна. Тэгэхээр тэр наривчлсан төлгөөг танилцуулаарай. Яаж үе шаттайгаар дундаж улсын дундаж хүргэнэ гэдэг нь. Тэгвэл миний хүсэлтээр бол улсын дунджаас бүр давуулмаар байгаа шүү. Дотоодын нэгц үзэгдэхүүний 20% хүрэх хэрэгтэй байгаа. 24 онд 15 байгаа. Энэ жил 17% хүргэнэ гэсэн иймэрхүү зүйлс явж ирлээ. Энийгээ биелүүлээрэй. Дараагийн нэг зүйл бол тэр анги дүүргэлтийг одоо стандарт нь аваачна гэдэг. За энийг яг одоо нөгөө сургуулийнхаа барилга байгууламжийг дутагдталтай газруудад нь барилга байгууламжаа байгуулах асуудал дээр илүү их анхаараарэ. За багш нарын гүйцэтгэлийн үнэлгээгээд маш их хэрүүлттэй юм байдаг. Энийг мөн сайжруулна гэж байгаа. Энийг яг яаж сайжруулах гэж байгаа гэдгийг хармаар байна. За түүнчлэн энэ хүний нөөцийн асуудал дээр маш зөв зүйлс туссан. Цэцэрлэгийн багш гэдэгэд 100,000, багангийн багш 20,000, ерөнхий улс төрлийн сургуулийн багш 110,000-ыг бэлдэнэ гэж байна. Яг яаж бэлтгэх гээд байгааг яамны наривчсан төлөвлөгөөндөөс харахыг хүсэж байна. За бид боловсролын салбарт хийж байгаа хөрөнгө оруулалтаасаа хэзээс татгалж очих юм. Энэ бол зөвхөн багш нарын цалин нэмж байгаа хүлээвдэл биш ээ. Энэ бол татвар төлөгчдийн хүүхдүүдэд буюу Монголын ирээдүйд хөрөнгө оруулалт хийж байгаа зүйл гэдгийг эрхэм гүшүү та бүхэн маань анхаарч дэмжээсэй гэж хүсэж байна. За дараагийн нэг зүйл юу гэхээр соёлтой холбоотой асуудал дээр 2-3 зүйл хэлье. Сумын төв, соёлын төв байгуулах асуудлыг дэмжиж байгаа гэдгийг би онцгойлон хэлмээр байна. За түнчлэн соёл гэдэг зүйл гар утсанд байдаг юм биш ээ. Хүний оюун ухаанд байдаг юм шүү. Соёлыг хүнийг хүн болгодог хамгийн чухал зүйл соёл шүү. Би өөрөө соёлын хүн судлал гэдэг мэргэжилтэй ийм хүн юм аа. Энэ 126 гишүүд дотроос ийм мэргэжилтэй хүн цөөхөн болов уу гэж бодож байна. Тийм учраас та бүхэн бас энэ асуудлыг хүндэтгэж үзэх болов уу гэж бодож байна. Бид хүмүүсээ соёлтой, боловсролтой болохгүй бол Монгол хүнээ Монгол болохгүй бол Монгол улсаа Монгол байлгаж чадахгүй шүү. Энэ бол бидний одоо соёлтой хамаатай хамгийн чухал хүчин зүйлс байгаа. Дараагийн нэг зүйл тэр шинэ хоршины тухай асуудал түрэн бас гишүүд болон зөвлөлд юм ярьж илаа те хамглан баатар гишүүн өнтөртөө зарим талаар санал нэг байна. Бид өмнө нь олон янзын гашуун төршлөгтэй доктортой амжиргаа төсөл дээр малчтын бүлэг гэж гарсан. Ногоон алт төсөл дээр бэлчээр ашиглах хэсэг гэж гарсан. Энэ хэсгүүд маань энэ төслүүдэд орсон малчд маань хоршоо бол чадаагүй олон тохиолдол байгаа. Эндээс бид бас суралцах юм их байгаа шүү гэж хэлмээр байна. За баярлалаа. За мөнхтрийн наран